Монгол улсын засгийн газраас 2020 оны 5 сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалыг хэлцэх асуудлыг 2020 оны 5 сарын 15-ний өдрийн улсын хурлын нэгдсэн хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлгээр эдийн засгийн байнгын ороонд шилжүүлсэн. Тус байнгын ороо тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг 2020 оны 5 сарын 5-р сарын 15-ний хуралдаанаар хийлээ. Байнгын орооны хэлцүүлгийн явцад тогтоолын төслийн талаар гишүүдээс зарчмын дөрөвтө санал гараагүй бөгөөд төслийг анхны хэлцүүлгээр баталгаажуулах гормийн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын орооны санал зөвлөлтийг хэлцэн тогтоолын төслийг батлж өгөхийг хүсье. Анхааралтай байсанд баярлалаа.